энэ ажиллах хүч гадаадад гаргах гадаадаас ажиллах хүч мэрэгжилтэн авах тухай хуулийг ингээд ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хууль болгоод оруулаад ирж байгаа юм аа. Тэгээ энэ миний бодлоор биш үү гişүүдээ энэ хуулийн нэр нь буруу байна гэж би хараад байгаа юм аа. Ажиллах хүчний шилжилт хөдөлгөөн гэдэг чинь зөвхөн гаднаас хүн авах дотоодоос гадагшаа гаргах тухай асуудал биш шүү дээ. Энэ чинь салбар дундынх байна, байгууллага дотроо байна. Энэ чинь бүхэл төрлийн шилжилт хөдөлгөөнийг ярмаар байгаа байхгүй. А энэ чинь энэ хууль чинь болох дээр ерөөсөө явсаар агаал гадаадад Монгол улсын иргэдийг хөдөлмөрлүүлэх, гадаадын иргэн нэг Монгол хөдөлмөрлүүлэхэл харилцаа байгаа байхгүй. Тэгэхээр өмнөх хуулийн нэр нь зөв санагдаад байгаа юм аа. Энийг буцаагаад сэргэмээр байгаа нэр юм. Хоёрдугаарт би зүгээр ингэж бодоод байгаа юм. Сая гişүд олон ч хүн санал хэллээ л дээ. Бид нар энэ хуулийг арай жоохон төрөглөөд хурдан гаргачих гээд байна уу да. Ахиад нэг 6 сар хүлээх байсан биш үү гэж би зүгээр бодоод байгаа. Яг гэвэл нэг сарын нэгнээс хөдөлмөрийн шинэ хууль үйлчилж эхлэн энэ ковидын нөлөө ер нь дэлхийн зах зээл дээр гарч байгаа энэ хөдөлмөрийн зах зээл дээр гарч байгаа асар их өөрчлөлтүүдийг бас жоохон харж ажигламаар байгаа юм аа. Тэгчээд ер нь бодлого хаашаа гаргах юм бэ гэдэг хармаар байна. Одоо энэ хуулийн ерөнхий санаа нь болохоор ерөөсөө л иргэдэд гадагшаа болж өгвөл цөөхөн гаргая. А гаднаас цөөхөн ажилтсан авъя. А тэгээд дотоодынхаа ажлын байрыг хадгалъя гэсэн концепц цаа цанаа нь яваад байгаа байхгүй. Наана хэлэхдээ болохоор өө ерөөсөө бид нар гаднаас хүн амаар байгаа шүү дээ гэж яриад байдаг. Гадагшаа гаргамаар байгаа шүү дээ гэж яриад байдаг. А яг хуулийнх нь ингээд заалтуудыг харахад ерөөсөө бүгдийг зогсоогоо хайцсан хүндрүүлсэн байгаа байхгүй. Тэнийг саяын гишүүдийн ярьж байгаатай хуйлдуулдад нэлээд судалж үзмэр байгаа юм аа. Их хурл дээр хэлүүлээ бүр нэг ойлгомор байгаа. Яагаад Монголд ажлын байр байсаар байтал монголчууд гадагшаа гарч ажил хийгээд байгаа. А яагаад гаднаас манай хүмүүс ирж дахиад ажил хийгээд байгаа. Юу нь болохгүй байгаа. Хаана зөрөө гараад байгаа. Энэ бүгдийг сайн талтлаасан тунгааж хэдүүлээ нь хуулиа гаргамаар санагдаад байгаа юм аа.